Би бүр сэрж чадахгүй байна. За, бэлэн болчлоо. Гадаа дулаарчихсан. Одоо цаг агаар 23 градус байгаа байхгүй юу? Тэгээ би чинь ойрд хумс хумсаа будахаа больчихсон. Тэгээ би ер нь ингээ хумснуудаа бүгдийг ингээ лав авцсан байгаа. Зүгээр ингээ амрааж байгаа. Тэгсэн чинь хумснаас уйдаад байна. Өнгөтэй бэхжүүлэгч гээд авсан байхгүй юу? Би өмнө нь болохоор OPI-ийн өнгөгүй бэхжүүлэгчийг дандаа түрхдэг. Тэгээ дулаарчихсан чинь өнгөтэй баймар санагдаад. Тэгээ энэ болохоор ийм улаан өнгөтэй. Тэгээ би өвөл deep болохоор надад угаасаа ийм улаан хүрэн өнгө мөнгөөр хумсаа будахаар зохидог. Би ч одоо хамгийн сүүлд яг ийм өнгөтэй будгаар хамгийн сүүлд хэзээ будсан. Тэгээ миний хумс одоо айгу ингээ хугараад байгаа байхгүй юу? Нимгэрээд урагдаад байгаа. Аймар хэлүү гаргаж бүр будаад байна заваар болоод. За, одоохондоо ugly байна. Улаан хумсандаа тааруулж look бүрдүүлье. Би сая Хайнанд байхдаа дэлгүүр хэсэгтээ энэ Uniqlo-гоос сарал юбкийг авсан байхгүй юу? Тэгээ нэг ч удаа өмсч амжаагүй байгаа. Тэгээд улаан хумс сарал юбк гоё зохицох юм шиг санагдаад энийг өмсөж. Окей. Тэгээд дээгүүр нэм зүгээр цагаан подволк өмсчихье гэж бодож байна. За, нэг ингэсгээд тэгээ хумстайгаа зохицуулаад ийм улаан пиджак өмслөө. Тэгээ хажууг нь ингээ хорсолж байна. Хөөрхөн л шүү дээ. Аксессуарын дээр болохоор ийм сувдтай ээмэг зүүчихье гэж бодож байна. За, нэг ингэсгээд ээмэг зүүхээр ингэж харагдаж байна. Хүзүүн дээр юм зүүгүй яах. За, одоо үнэртэй ус. Carolina Herrera-гийн бүр үнэхээр гоё үнэртэй ус заяа. Cedar Chic гэдэг нэртэй. Бүр аймар гоё үнэртэй ус. Тэгээ нэг юм хөөрхөн гинж зүүчлээ. За, ингээл болчлоо. За, энийг ч гэсэн аваа явчих. Гадаа манай найзууд хүлээж байгаа. Are you serious? Yes. Are you serious? Get in my car. Well, You get out. You get out. You get out. This Yeah, is my yeah. friend's car. This is my friend's mama car. Hey, Ruby. Okay, What? you go with this girlfriend. Хамтд нь зайлуулчлаа. Ика бид хоёрыг энэ найзгаа аваа явуул гэж. Баяртай монголчууд. Би тэгэхэд нэг сар орчмын өмнө Солонгосын визэнд орсон байсан, тэр нь гарцсан. Тэгээ удахгүй явна. Тикет авцсан. Тэгээд ирчээд ямар ч байсан шууд хөлт визэнд оръё гэж бид нар хоорондоо ярьлаа. Намайг хумсыг арилгаад өг гинэ. Хумс гэсэн юм бэ? Өөрөө жоохон муухай бод. Камераа сая Ойкогийн машинд үлдээсэн. Эднагч. Аки яах вэ гэж. Чи хумсандаа зориулж ийм хувцастай ирсэн юм уу? Хумсандаа зориулж би ийм бүргүндий. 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 Үүгээр хэлсэн. Уг нь их амар юм аа. Тэгээ нэг будахдаа хоёр давхарлан заяо. За, гэртээ ирлээ. Хумсандаа зориулж ийм улаан чулуутай бөгжнүүдээ зүүсэн. За, одоо юу юм? Цүнхэн дэх юмнуудаа гаргаж тавиад хувц мувцаа солиё. Одоо тэгэхдээ юу яана? Ээж ирж байгаа, хоол хийж өгнө. Ойрд миний бие жоохон ийм султай байгаа. Тэгж байгаа хооронд подкастынхаа хайлайтыг эвлүүлчихье гэж бодож гин. Ээж ирж онгойлгочлоо. Влог хийж чадахаа больчихжээ. Гэрээсээ гарахдаа энэ бүгдийг дэлбэлээд гарсан. Одоо гялс цэгцлээд маргааш Аки бид хоёр ажилтай. Өглөөшт 5-аас үргэлжлүүлээд ивентэд явна. Тийм болохоор хувцаа бэлдэх хэрэгтэй. 5-аас очих ивент болохоор ийм ягаан болон floral гэсэн тийм dress code-той. Яг гоо ягаан юм байна заяо. Тэгэхээр нөгөө ивентэд өмсөх тийм ягаан юм байхгүй. Гэхдээ яг гоо зүгээр зүгээр. Та нар миний гэрийн хувцас хийдэг шүүгээ харах уу? Ийм цэгцтэй. Тэгээ би энэ дундаас юу өмсөхөө олохгүй. Гэртээ бас юу өмсөх үү гэж толгоогоо гашилгадаг хүн бол эмэгтэй хүн. Дээгүүрээ ягаан юм өмсч. Доогуур болохоор Солонгосоос авсан нэг шорт өмсч тийм үү. Орж ирчээд хамгийн түрүүнд эмэг бөгжнүүдээ талина. Маргааш өглөө 11-ээс гинт. 22:10 болж байна. Агима бүргэд эгч highlights-ыг edit-элж байна. Тэгээд Агима бүргэд эгч рүү явуулаад ямар ч зөвшөөрөл авах юм. Чинь тэгэл нэг малгай малгай юм бэлдээл яваалаа. За, одоо рендер хийж гин 72 тай минут 40 хэд, минут 48 боллоо. Тэгээд одоо Гяс Агима бүргэдэгч рүү явуулж зөвшөөрлийг авчаад болж ийн гэж шууд постлоо. Хүний ажлаас ийм сэтгэл өнөртүүл нэг гоё байдаг даа. За, Агима бүргэдэгч хариу бичсэн шүү. Зүгээрээ knock оруулъя гэсэн. Тэгээ одоо reel орчлоо. Л гэж яриа да. Хүн болгон хөөрхөн хөөрхөн гэсээр байгаад аймар бие тооцонд хоёр аавтай. Амьдрал чамд жүрж Энэ влог ороход подкаст орох үгүйг би сайн хэлж мэдэхгүй байна, тийм ээ. Тэр өдрийн тэнгэр мэднэ. Өнөөдөр нэг зовохгүй сэрээд булууны шөлөө уух гэж байна. Шууд цэвэр ингээ булууны шөл өглөө өлөн дээрээ ус ашигтай бактери уусныхаа дараа уучихдаг. За, өглөөний мэнд. Нэрээ ядаргаатай, миний бүх влог дээр л яг Монголд хийж байгаа бүх влог дээр л аки байх юм. За, ядаргаатай шээ. Чи тэгэхдээ заавал намайг оруулахгүй өөрийгөө бичиж болно шүү дээ үгүй. Үгүй, угаасаа л би Монголд яаж өөрийгөө бичгээр би нэг бол гэртээ ганцаараа гадаа гарахаар чамтай л гараад шүү дээ. Одоо оюукатай ядаж уулзсан шүү дээ. Бид хоёр одоо reel хийх ажилтай. Одоо ажил бараг дуусч байна. Миний өнөөдрийн ажлын хувцастай миний хумс зогцож байна. Сайн байцгаана уу? Иргэний агаарын тэв биш ээ. Ой. Энэ бараг хамгийн гоё байсан. Windows гэхдээ гоё болж. Ой. Ой. Ой, ийм болсон шүү дээ яг хаа. Та нар яах юм? Би чи түгээчтэй. Уучлаарай, бүх юм дахиад мах. Цонхоо онгойлгоод суулаа дээшлүүлээрэй. Баярлалаа. Үсээ зүгээрээ. Арч арч тийм авчаартай ч. За, миний Монголын ард түмэн, одоо цаг хэд болж байна? 5 цаг болж байна. Ажлаа дуусгасан. За, одоо бид хэд Брасселст ороод ирсэн, жоохон юм уу цуух гэж байна. Тэгээд нөгөө хумсны бэхжүүлэгчээ 7 хоног өдөр болгоны давхарлах хэрэгтэй. Тэгээд би өнөөдөр давхарлаагүй явж байгаа. Тэгээ өөрөө будвал би завааруулад байгаа болохоор найзаараа будуулах гэж байна. Чинь бэхжүүлэгч шүү дээ. Эвсэлгүй тийм ээ чи. Аймар хэцүү юм шиг. 2-7 хоног хавчаад хагас нь хүрэхгүй тул ингээд Йоо, ямар хэцүү юм бэ? Арьсан дээрээ би хүргээд байгаа байхгүй. За, би энийг үзээдхье. Эрхийн хуурайгаа будаж олж чадна. Яг баруун гараа будахад аймар хэцүү юм. За, дажгүй шүү, хоёр уруу. Эндээ Хөдөлгөөтэй. Би салгалаад байна. За, би хөдлөөгүй. Би чи салгалаад байна. Ийм лава авсан хумсыг нөгөө зөгтөг өнгөрөө будчихаар гоё юм байна. Тэгээ дээрэс нь нөгөө будаг биш бэхжүүлэгч болчихоор. Би өөртөө нэг юм цүнх авлаа. Өөрийгөө эрхлүүлдэг бичлэг дээрээ ямар цүнх авснаа харуулна. MacBook багтдаг цүнх бол байгаа. Тэгээ ингээ шил, камер, тэгээд ганц хоёр будагнууд, утас, цэнэглэгч, мэнэглэгч тиймэрхүү юм багтах хэмжээтэй дунд зэргийн хар өнгийн, тэгээд зүгээр ингээл аваал ингээл үүрдэг тийм цүнх хэрэгтэй байгаа байхгүй юу? Бүх лукэн дээр гайгүй хөөрхөн зогсчихоор. За, баяртай. Явъя. Баярлалаа, баяртай. За, болсон. Тэгээд тэдний дараа л бараг орохгүй тий. Тэ. За, гэртээ ирсэн. Тэгээд ийм том хайрцагтай бэлэг бай. Ойрд ер нь айгүй ажил ихтэй байна. Солонгос явах гээд хамаг ажлуудаа шахаж амжуулаад. Яана хагарч эвдрэх юм байгаа юм байна. Өчигдөр нөгөө хайлайтаа постлсон штэ. Агима бүр гэдэг чинь. Тэгээ одоо бүтэн дугаарыг би яг чеклээд үзээд байж гин. Тэгээд хэрэгтэй хэрэггүй одоо зарим сул үг ч юм уу те. Тиймэрхүү юмнуудаа хянаад тэгээ хянаж дуусчаад Агима бүргэдэгч рүү явуулна. Бүр ухаан орсон цагаас л айгүй гоё гоё палааж хутал мутал явуулдаг гэсэн. Тэгээ би яг үнэн сайн санд яг 2 настай. 2 нас хагастай ч юм уу. Ээж надад нэг нэг гоё юм лакан хар. Тэгэхээр нэг тийм бага тийм манаас Яа, за өглөөний минь 6 сарын 18 дөрөв дэх өдөр цаг 12:50 болж байна. Аки бид хоёр дахин ажилтай. Аки хоцорсон байвал яах вэ?. 12-оос уулзах байж байгаад тэгээ би хакер за би жоохон оройтох юм 12-ыг 30 га уулзъя гээд тэгээ бүр яг 12:30 гээд ирсэн байхгүй юу. Тэгсэн чинь 12:45 болж байхад би хакийг хаана гэсэн чинь хаки дөнгөж гарч ийн гинэ. Намайг хоцордог гэж хаки өөрөө бас хоцордог. Тэгээ би сая хүлээж хоорондоо сэндвич идчихлээ. Энэ cinnamon тай латте ууж. байгаа байхгүй нэг залуутай. Fuck. За жаарай. Тэгсэн чинь гэж юу ярих вэ? За Аки ямар ч гэсэн ирсэн. Тэгээ бид хоёр vlog биш ээ, reel ээ хийчлээ. Тэгээд нөгөө Wilby дээр бараг Black Friday шиг юм сүртэй том хямдрал болж байна. Тэгээд энэ нараа ер нь бол 12 1 болж байгаа гэхэд аймар хүнтэй. Өөрсдөө бид хоёр сая юм авах гэсэн чинь аймар очтой гэж чадсан баяа. Тийм. Тэгээ ямар ч зэхтэй авах юмнуудаа тооч эхэлчлээ. Гол онлайнаар авна гэж бодож байна. Одоо дараагийнхаа ажил руу. Аки бас нэг ажилтай зурагтай. Одоо бид тэр нөгөө Encanto дээр байгаа байхгүй шинэ нарны замын Encanto. Тэгээ би сая сууж байгаад Wellbe-гийн relay edit лээд одоо шалгуулах гээд явуулчлаа. Цаг 3:45 болж байна. Бид тэр чинь бас ингээ reel ний санаа их бодноо. Ямар санаатай бичих одоо ингээ шууд ингээд за сайн байцгаана уу энэ ийм газар ийм ийм юм байна. ийм бүтээгдэхүүн нэгдэг тэгдэг гэхгүйгээр яаж гоё тэ байж болох уу гэж зохиол мохиол айгу боддог. Тэгээ сая Wellbe-гийн reel дээр бас гоё хөөрхөн зохиолтой reel явчих шиг боллоо гэж дүгнэж байна. За одоо Агима бүргэд чинь дугаарыг edit лэх гэж байна. Энэ ингээд компьютер маань байна. Тэгээ зарим одоо дүрсэн дээр ингээд би жоохон тэнэг мэнэг царайтай байвал тэрийг ингээ object камераар сольдог байхгүй юу. Тэгээ тэр засварууд аймар сайн хэлцэн. Тэд нарийг татчих хооронд бичлүүлэгчээ өнөөдөр давхарлая. Яана би одоо өөрөө давхарлахаар нэг заваалсан юм болчихноо. Тэгээ болохгүй лакигаар дасуулчин дөө. Ва. Эрхийн уран амжилттай. Долоовор хуруу бараг л амжилттай. Ва. Дунд хуруу амжилттай. Ядам хуруу амжилттай. Хүй чадаад байгаа юм шүү. Оо, хөөрхөн болчихлоо. Well shop-аас аваарай. Энээс өмнө би Хайнан дахта нөгөө хумсаа будуулсан. Бассейнд аймар их сэлсээр байгаад хумс бүр ингээд дэвтээд би гэртээ ирээд Монголд ирээд шууд хуулсан байхгүй хумсаа. Тэгсэн чинь миний хумс бүр аймшигтай нэмгэрсэн заяо. Тэгээд ингээд бүр лав лав авцсан. Нөгөө нь бүр ингээд юу руугаа тулцсан заа бүр ингээд мах руугаа өндөг рүүгээ бүр ингээд тулцсан. 100 болчоод идэг, гоё баймар идэг. Хумс маань ингээд бүр лав авагдцсан. Тэгсэн чинь өнгөтэй гоё бэхжүүлэгч. Өө тэгээ энэ юу юм бэ? Нэг амархан ингээд хууларч муулраад үзүүрээсээ халзраад идэггүй юм байна. Би ингээд аяга маяга угаагаад шал мал угаагаад зөндөө юм хийж байгаа зүг зүгээр байна. Тэгээд ингээд хумс ингээд дахиж нэмж хугараагүй ердөөсөө урагдаагүй. Тэгээд хөөрхөн олон сонголттой байлээ шүү нээрээ. Vegan гэдэг нь бас айгүй таалагдсан. Амьтан дээр туршилт хийгээгүй. За гэртээ ирээд байрны эзэнд байраа шалгуулсан. Тэгээ удахгүй нөгөө гэрээгээ суух гэж байгаа байхгүй юу. Тэгээ одоо бүжгийн сургууль руу явах гэж байна. Би ингээд bike унаад явдаг. Энэ дотор пүүзээ хийцэн. Bike аа болгоомжтой унаарай. Жоохон хүүхдүүд аав ээжийнхаа ийм Монголиагаар бүртгүүлж мөртгүүлээд бүр ингээд яваад байгаа сурагтай байна. За цаг одоо 7:14 болж байна. 8-аас бүжгийн сургалттай. Агима бүргэд эгчийг edit лээд яг нэг цаг болж байна. Одоо дахиад 3 цагийн яриагаа үлдсэн 2 цагийг нь шалгана. Тэгээд юм мэднэ. Юм идэх гэж байна. Yeah. How you love me electric, like you do. Love it how you love me electric, always you. Үсэрлээ. За одоо үсрээд үсрэхдээ яах вэ гэхээр үсрээд 1 2 1 1 2 3 1 2. Эндээсээ доошоо заалаа. За 1 2 3. 1 2 3 2 4 5 2 6 7 8 5 5. 21 сум тэр нь хэн би savage би hustle та баруун 20 мянга миний мөнгө хасны карт би гинжин би ажилгүй цалингүй өдөр бүр утсан маань мөнгөний дуудлага гарч ирж байна. Yo, high class миний head to toe. I'm a hustler and I got some moves. Best truck to the double R goes 'cause I do the most pose. Талыг хэлдэг бол өгөөч. Охтуудад хүргээд өгөөч. Аваад өгөөч. Аваад гэж надаас please. Гэхдээ би биш leasing. За бид хоёр ихээ Чинка хоёрын бүжгийн сургуультанд суучаад одоо харих гэж байна. Яг байнга ингэж явбал зүгээр юм шиг. Ер нь ингээд vlog оо дуусгая да. Сэтгэл сад тавьж ирв би ингээд явлаа. Ингээд урагшлаад. Бороо ордог юм. Тийм. Тэгэх юм бол чиний хаман дээр ч үзсэн. Би наалтахгүй зүгээр. Аа ингээд явахаар яг хамгаалагдах юм шиг..